Миний наад зөвшөөрлийн манд эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагын АС Монголын орнуудын амьдралын эсвэл санаачлал 20 удаагийн өдөр зөвлөлийн уулзалт 13 удаагийн бүсэлтийн семинарыг Монгол Улсын зохион байгуулалт зохицуулсан болгож дэвлэлт туссан үзүүлсэн олон улсын байгууллага энэхүү санаачлалын гишүүн орнуудад монголчуудынхаа өнөөс Улсын хурлын өмнөөс олон хойшо талархал илэрхийлээ. Аз Монголын бүсөлтөх харилцан эсвэл хамтын ажиллагаанд Монгол Улс нэгдэж орсон цагаас хойш гишүүн орны хувьд нийгмийн тогтолтой байдал, судалгаа хийх, судалгаа эсвэл нэгдэж дуу хоолойгоо өөрийн төлөвлөлөөрөө дамжуулан хүрсээр байгаа юм дээ. Монгол Улсын их хурл 1996 онд амьдралын эсвэл хуулийг баталж, Монгол Улс амьдралын асуудлыг төрийн бодлогын төвшөнд анхудаа авч үзсэн. 2005 онд Монгол Улс нэгдсэн үндэстний байгууллагын амьдралын эсвэл конвенцэд нэгдэж, 2006 онд амьдралын эсвэл хуулиа шинжлэн баталсан. Мөн 2011 онд мэдээллийн хил талбарт байдлаа мэдээлэл хаврын тухай бол 2012 онд нийтийн албан, нийтийн болон хувийн ашиг сорилтыг зохицуулах ашиг сорилтын зөрчлөлд үржсэн зэргийн тухай хууль, 2014 онд шилэн дансны тухай хууль, 2015 онд захиргааны ерөнхий хуулийг тус тус судалсан. Ингэснээр амлалтаа тэмцэх хууль эрх зорчин өргөн болсонгүй болж байна. Энэ бүхний үр дүнд Монгол Улс жилээс жилд олон улсын болон дотоодын судалгаагаар амжилттай амжилттай тэмцэж байгаа орнуудын жагсаалтад багтаж тодорхой анхс дэвшил гарч байгаа. Гэхдээ амжилттай тэмцэх үндэсний онцлогтой тогтолцоо бүрдүүлэх олон улсын хамтын ажиллагааг хэрэгжүүлэх чиглэлээр шинэлэг алхмууд хийх хэрэгцээ байсаар байна. Амьдралын гэрлэлгийг илрүүлэн шалгахын зэрэгцээ амьдралаас урьдчилан сэргийлж, тэнцэх арга хэмжээг илүү үр ашигтай, үр дүнтэй хэрэгжүүлж, төрийн үйл ажиллагааг ил тод нээлттэй хариуцлагатай болгох нь чухал ашиг бүтэлтэй юм. Тиймж учраас Монгол Улс төрийн байгууллагын үйл ажиллагаа нийтийн албан тушаалтны ёс суу тавилах шаардлагыг өндөржүүлж, хариуцлагын нотолцоо боломжтой болгохыг түлхүүр анхаарч, хууль эрх зүйн орчноо тогтвортой бүрдүүлэхийг зорж байна. Бид амьдралтай тэмцэх үйл ажиллагаандаа олон улсын байгууллагын мэрэгжлийн шинжилгээтэй өгшөө үйлдэлгээс зөвлөмжөд анхаарлаа хандуулж, алдаа оногоо олж харах, ахис дэвшил гаргах боломж нөөцтэй тулбар бүшгэлж зөв зүйлтэй гарцыг илэрхийлж ажиллагаа ирнэгээ. Тэмц учраас миний бие Монгол Улсад 2 өдөр үргэлжлэх амьдралын эсвэл санаачлалын 20 удаагийн өдөр зөвлөлийн уулзалт, 13 удаагийн бүсөлтийн семинарын үеэр хөгжлийн төсөл улсруудад дэх амьдралтай тэмцэх үйл ажиллагааны талаар тусгаалан ярилцахад төлөвлөсөн талархаж байна. Яагаад гэвэл энэ семинарын явцад олон амжилттай туршлага хуваалцахын зэрэгцээ хамт тулгуурчлан саад үршээлийг даван туулах гарц амьдралын гэрлэлтэй тэмцэх цогц шийдлийг болоход зохихуй нэмрээ оруулах гэдэгт эргэлзэхгүй байна. Амьдралын гэрлэлгийг илрүүлэх сүлжээнд бүрсүүлгийн хэмжээнд хамтран ажиллах, хууль сахиулах байгууллагуудын сүлжээ байгуулах, томоосон санаачлалыг эхлэл тавилтах гэж байгаа мөн баяртай байна. Амьдралын гэрлэл улс орон бүрсүүлгээр хязгаарлагдах өргөн хүрээ хамарч, энэ зүйлдийн арга зам нь улам нарийнж байгаа үед энэ санаачлал цаг үеийн олсон чухал алхам гэж үзэж байна. Монгол Улс авилгагүй шударга ашиг хэрчүүлэх үйлсэд олон улс бүсэлтгийн үрээнд хамтран ажиллах хүсэл зориг хүчин чармаалттай ямар тууштай байж амьдралаас үр дүндээ уршсан сэргийлж тэмцэхэд ийж бүрэн олон талт хамтлагыг бүлээн авч ажиллахад бэлэн байна. Та бүхний семинарын үйл ажиллагаанд амжилт хүсье. Оролцогч талууд амьдралын эсрэг тэмцэд бүсэлтгийн хэмжээнд идэвхтэй үр дүндээ хамтран ажиллана гэж итгэж байна. Анхаарал тавьсан баярлалаа. Ms. Beate Trautmann, President Coordinator in Mongolia, ABB, OECD, and as well as our partners in organizing the forum, in which Asian and Indian Bravery know their forms, and to develop effect. ABB has long had a zero-tolerance approach to corruption, and has therefore been at the forefront of its long-term corporate strategy.
And the review concluded the application of risks mitigating measures in project designs, joint reviews and help executing, as well as for the consultants, contractors, suppliers. And last year, ADB joined the Open Government Party, supporting OGP member countries that are Transparency Initiative, EITI, in the fight against corruption. The annual regional session, in closing, I would like to thank His Excellency and the government of Mongolia for providing us the excellent. And I think without your excellent staff support for Eastern Europe and Central Asia, no standards, and we refined and recently revised policy framework for investment position policy makes the critical role of governance. My gratitude to the government of Mongolia.